Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 53 дугаар зарлаг, Дархуул аймгийн засаг даргын 2010 оны 66 дугаар захирамж, Дархуул аймгийн засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан ажлын хүрээнд энэ сарын 15-наас ирэх сарын 15-ны хүртэлх хугацаанд 3-аас 64 насныхныг BBL-ийн төвшин тогтоох уг сорилт хамруулна. Энэ хүрээнд өнөөдөр аймгийн Бие Тамир спортын газраас иргэдэд мэдээлэл өгч сургалт зохион байгууллаа. Тус сорилын гол зорилго нь Бие Тамир спортыг бүх нийтийн үйл хэрэг болох улмаар эрүүл амьдралын хэв маяг зан үйл сургах, альва сад бэрхшээлийг даван туулах, бие сэтгэлийн төсвөр хатуужилтай шинэ хүний бий болоход оршиж байгаа юм байна. Улс орон дээр явагдаж байгаа энэхүү сорилд өнгөрсөн жилд манай аймгийн 3-аас 64 насны 15,800 иргэн хамрагджээ. Өнөөдрийн байдлын энэ зөвлөгөөнд төгөлсөж энэ одоо сойл ах шалгалтанд орж энд одоо шалгалтанд орж энд одоо сойл ах одоо 70 гаруй хүн гүйцсэн гэсэн суултанд сууж байна. За бид бүхэн одоо бүгдээр хамтарч дахин утгынхаа хүмүүсийн эрүүл мэндийн төлөө тэдний одоо яг нас насандаа байгаа бибилдийн нас насандаа байгаа бибилдийнх нь юу хөгжлийг одоо өндөр нарийн бийтэй харьцуулсан одоо яг байх насныхаа одоо жин байна уу гэдгийг одоо шалгуулж одоо ингэж одоо насжилтын тогтоох юм зөвлөгтэй юм аа. Тэгээд энийг бол одоо өнөөдөрс эхлээд 5 сарын 15-ны дотор бид бүхэн хүмүүстэйгээ нийлж бүх үйл болгон байгуулгын хүмүүсийн бие биедийн хөгжлийн сөүл ах юм зөвлөгөө өгдөг.